билээ огт тайлаагүй тэлээ дахиад дурлан хизээ гэдгийг мэдэхгүй чилээ чам шиг хүн байгаа сан намайг хайрласан зүрхэнд байрласан бид гэрлээсэн дахиж бүс салласан ийм л байдалд байгаа би чинь мэдээж дахиж би чинь миний доторх би бараг надаас чинь ягаад вэ ийм байдал хаанаас юунаас вэ надаас суу мэдэн байгаа байдлаа ягаад вэ ийм байдал хаанаас юунаас вэ надаас суу мэдэн байгаа байдлаа